Тэ? Улсын хоймор нутагт энэ онд томоох мөртэй байгуулт өрнөснөм, хүүхдийн цэцэрлэг, ахлах сургууль, спорт зал юм байна. Бэлэн хөрөнгө мөнгө зараагүйч гэлээ тойргоос сонгогдсон их хамтлан гүшүүн болон аймгийн удирдлагууд хамтран шаардлагатай бүтээн байгуулалтыг ашиглалтанд оруулж чадсан байна. Хөвсгөл аймгийн төв Мөрөн суманд 640 хүүхдийн ахлах сургууль ашиглалтанд орлоо. Усан бассейнтэй лаборатори бүхий, анги танхим, спорт урлаг зал гээд сургалтын шинэ орчинд бий болгосон байна. Сургалтын Кембриж стандарт хэрэгч нь хөтөлбөртөө зориулж орон нутагт барьсан анхны сургууль болж байгаа юм а. Зэрх 1-р сараас хүүхдүүд авахар төлөвлөжээ. 30 гаруй багш сургууль мөжүүлэгч ажиллахаар тооцсон байна. За сургуулийн барилга 2012 онд эхэлсэн ч царцагц бүхтийн тоонд багтаж ажил удаашарсан байна. За энэ жил ч гэсэн улс хөрөнгө олгоогүй. Гэхдээ улсын их хурлын гишүүн ин хамгалан болон аймгийн удирдлагууд гүйцэтгэгч компанитай тохиролцож чадсанаар ажиллаа дуусгасан байна. Хөвсгөл геологийн компани манас нийгмийн хариуцлага ухамсарлаж энэ объектыг нийт 6 тэрбум орчим төгрөгийг хөдөөгийн нэг компани өөрөөсөө гаргаж энэ дуусгана гэдэг бол бас их чамгүй ажилтай тийм ээ. Тэгээд ямар ч байсан энэ компани бол хийсэндээ 6 тэрбум төгрөгийг өөрийнхөө өрөнгөөс гаргалаа. Одоо төрийн үүрэг бол энэ компанийн хөрөнгийг барагдуулах хэрэгтэй. Тэгэхээр сая улсын их хурлаас 2016 оны төсөв батлахад гүйцэтгэл нь 80% дээшээ байгаа одоо энэ сургууль цэцэрлэгийн ийм объектуудын үлдэгдэл төлбөрүүдийг одоо барагдуулъя гэдэг юм улсын хурлын шийдвэр гарсан. Энэ хүрээнд одоо энэ компаниас гаргасан хөрөнгийг одоо зайлшгүй олох шиг юм шаардлага байна. Цэцэрлэгийн хувьд Мөрөн суманд 11 цэцэрлэг бий. Нийтдээ 3000 гаруй хүүхэд хамрагдах ёстой ч өнөөдрийн байдлаар 2400 гаруй хүүхэдэд хүрэлцээтэй байгаа юм аа. За энэ тоог багасгаж шинээр 12 дахь цэцэрлэгийг ашиглалтанд оруллаа. За нийтдээ 1 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. 150 хүүхэд хүлэн аван ажиллах юм аа. Бол цаана бас хүүхдүүд байгаа юм. Ерөнхийдөө ор ихсэн ор чадаагүй хүүхдүүд бас ерөнхийдөө байгаа. Энийг бол Улаанбаатар хотын Батхирэд гэдэг компани гүйцэтгсэн. Энэ барилга манай 758 сая төгрөгний, зөө гаруй төгрөгний өртөгтөгөө баригдсан барилга байна. Шинэ цэцэрлэг нэгтэр ер нь сайхан байна. Гэр орондоо орхон ер нь энэ шинэ цэцэрлэг нэгтснээр манайхд бол одоо маш манайх чинь шинэ цэцэрлэг нэгдэг байхдаа одоо хоол нөгөө хүүхдээ авч юм таксинд явна, микрот явна. Ерэн цэцэрлэг маш хоол их хэж байсан. Тэгээд одоо энэ шинэ цэцэрлэг нэгтснээр маш сайхан байна. Гоё юм ээ. Цэцэрлэг дэвсэг ажил төлөхэд боломжийн гоё юм аа. Урд нь бол энэ ширээс энэ хүүхдүүд нь энэ тав цэцэрлэг байхгүй хэлцүүс. Зарим нь төв цэцэрлэгтээ амсч очихгүй гоцроод. Тэгээд энэ цэцэрлэгт орсноор бол хүмүүс сэтгэл ханд сайхан байх шиг байна. Өнөөдөр 2 дугаар дунд сургууль спорт залтаа болж байна. Урлаг спортын олон алдарт нь төрөн гарсан сургууль хүчин чадлаа нэмэгдүүллээ. Улсын төсвөөс 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдчихэ. Тойргоос сонгогдсон энэ хамгалан гишүүн хөрөнгө асуудлыг шийдүүлж чадсан бүтээн байгуулалт бүрэн ашиглалтанд орж дууслаа.